Дундлагын эмч. Дөгсөглийн 2 дугаар хэсэг. Өнөөх зүйлийн хажуугаар өнгөрөхөд бүхэд нүдэндээ ч итгэсэнгүй. Учир нь гар өргөө цогсож байсан өнөө химэгтэй төрсөн ихэн байла. Бүхэд "Зогс! Зогсооч тээ!" гэж хашгираад ах хүүтэй жолооны хүрдийг булаазалж гарав. Залуу хүний тамиранд дээлдсэн хижээлэр аргагүй эрхэнд тоормос гэжхэн зогсоод "Гүчи чинь одоо яадаг холгаач вэ?" гэж хэлж дуусаагүй байтал бүхэд машинаас бөөнг үйлээ. "Ээжи, ээжи, та хаана байна?" гэж үйлгэн гүйсээр эргэн тойрны хажуул ойр хавьд нь хүн байгаа шинж октоос алга. Буцаад машины зүг алхаж явтал чанхаард нь нэг амтан архах шиг чимээ дуулдав. Зодсон залуу эргэж харвал 2-3 хон алхмын цаана өлөн саарл чон юу юугүй довдуулахад бэлэн болсон байлаа. Айсан залуу хамаг хурдаараа машин руу гүйн очоод сандмын хаалгыг нь датан орвол "Гүй чи чинь яах гээд байгаа хөөхтвэ? Хүн зочоож алжчих гээд" гэж ахгүй зухалтсан маягтай өгтлээ. "Гүй чон, чон байна аха, чон хурдан машин асаагарэ" гэж хэлэхэд нь хижээлэр сайныг учрыг нь ойлгов бололтой. "За чи тайвширч үз. Айсан хүнд аргал хөдлөн гэдгийг. Нэг мө хэрс аль эсвэл мануултайл таараа үз" химэн гүнзгий амсгаа аван дөлгүүрээ эргүүл байлаа. Машины голын толинд дөрөвний зам дээр зогсож байсан эмэгтэй машинаас холгүйхэн зогсоо харагдав. Баг зэрэг айсан хэдий ч бас ч гэж юм үзэж нүд тайсан хүн учир юуч болоог мэд дөлгүүрээ эргүүлэн араандаа хивэл машины хамраас утас унаглаад явчихв. "Оо чааваста, оо навш гэж үгүй ийм үед асгаа болоодахтай яахав те. За авах юм байвал ав, хоёул алхаад явъя. Юуч болж исэн эргэж харж болохгүй шүү" гэж захаад хоёул машинаас бүүн алхлаа. Сумын төв рүү нилээн дөхөж явтал "Бугата" гэж хойноос нь нэрээр нь дуудахад дэсэлгүй эргээд харчихв. Тэгтэл хойно юуч байсангүй. Гайхсан залуу "Аха, та сая дуулав уу? Намайг хойноос хүн дуудлаа штэ. Гүжи эргэж хараагүй үед те. Гүй нэрээ, бидний эргэж хараарай гэсэн штэ" химэн дотроо бодон хэв нэг "Хараагүй аха" гэж харуулав. Хамгийн ойр байсан дэм буудалд бүүн 2-1 өрөө аван дэндээ хонхоор боллоо. Хижээлэр худалдагчаас нэг шил арих дүмний үндэтэй авчираад "За одоо хоёулаа сайхан танилцсанаа. Ахыг нь мөнх төр гэдэг. Чамаа гөрөгхөр яваа сумын засаг даргын жолооч. Манай суманд яг чам шиг залуус хэрэгтэй байгаа юм да" жил болгон л сургуулийн арай ядан төгссөн зээжний том ёогүй хөөгтүүд хуваарлагдаад хорионохгүй хөөгт төгсөн. Захиралтай чинь харин ярьсан манай тэргүүний нэг сурагч хуваарь аваагүй байгаа. Үгүй тэгэхээр л ёстой байдгаа шавхаж байгаад чамааг авахар тохиролцсон тоо. Харин чи бидний хөөтх юм хийв дээ. "За хаанаас тахаа? Ёстой тийм байхгүй. Байдаг чадлаараа л хичээж ажиллана. Ёстой өдөр чинь шартаад тамаа зааж байла. Үгүй та харин миний бодлыг үнэлсэн юм шиг наадхаа аваад ирэх чинь. За өнөөдөр төч яах вэ? Харин ажил дээрээ очиод уугаад байв да. Ер нь залуу хүн энэ гашуун уснаас хол байсан дээр. Ийхүү мань хоёр аригныхан халуунд дөрөвний явдлаа санах зөхөөгүй болжээ. Шүн дунд бүхват давсхан жинрээд аргагүй эрхэнд босоод нойл руу алхаж явтал хойноос нь дахин
Бүхбата. Бүхбата. Гэж нэрээр нь дуудах нь тэр. Хөлчүүр юм бодлогүй эргэж хараад. Хин бэ? Гэсэнтэй. Чи нааш хүрээд ирээ. Химээ нь эримийн айлын болох нь мэддэхгүй. Сааралцсан хоол. Коридорыг зүсэн зураатхан тэр. Гэнэт дэрхэнд нь энд ирэхээс өмнөх бүх болсон явдал харван орж ирэхэд хэрэг бисцнийг мэдсэн залуу өрөрөөгөө гүүх гэтэл хөл нь ургаж гიშгч өгсөнгүй. Чанхаард нь хэн нэгэн үл мэддэхгүй цахахэр хоолоогоор энэ талдахад дагжин жижирэх залуугийн гоёыг даган шингэн бүлийн зүйл урсан. Алгуурхан эргэж харвал ээ бүү үзэгт. Хорсол тээсэн хоёр улаан нүдтэй үхэнзийн царайтай сексисэн үсттэй шалдан хүүхэн ам хамраараа хар хүрэн цус садруулан чанхуудөөс нь хараад цогсож байла. Бүхват энэ үзэгдлийг хараад шууд л газар дээрээ ухаан алдаж хэрхэв. Гэрэлт наран элчээ дэлгэн уужим дэлхийг гэрлэр гээгүүлэхэд уудам их хоронд минь өглөө айлчлан иржээ. Зонхны завсраар тусах нарны гэрэл нүүрэн дээр нь буухад мөнхтөр сайныг сэрэв бололтой. За дуу сорь. Эрдхэн машина янзлаа замдаа гарыг. Химээн нүдэн ухалсаар бүхотын орлоо өнгийн харвал бүхот орондоо байсангүй. Гүй, явчихна гэж баймааргүй ма. Химээн сайтар нэгжин харвал ховдсон тайлаастай орны хөлд хэвдэж байла. Гүй ма хачна. Хааша шалдан гүйжигдэх хөөхөт вэ? Гэж бодохын сацуу гаднаас нас тавтар эмэгтэй хүний хоолой. Йоо, эднэр ийм балиар штэ. Хаа хамаагүй засраад унчихна. Дээр нь шалаар нэг сарайд хайчихдаг. Юу вэ? Чи одоо айли? Үндий муу заварсан номш. Гэхдүү тодоос тод дуултахад мөнх төр яаравчлан гарч харвал Бөхбат дотоочтойгоо хан руу шигдэн буудлын цэвэрлэгчид загнуулаа цогсож байла. Хүй, чи яаж яваад энэ дээрээ дасарчдаг золиг вэ? Алив наашир. Гэж дуудахт нь Бөхбат гойвж дайвсаар хурж ирээд чимээгүйхэн зөрөн өрөөнд орсон тариуда шалнойд нь дотоочоо тайлан хайж хувцаа өмсөв. Өнгөрсөн шөнийн явдлыг хичнээн санахыг хичээсэн ч уусан арх нь хэдийн толгойд нь гарсан байсан учир ямар ч дүр зураг дарганд нь алга. За, явцгаая дүүмэн. Химээ нь дохооноос нь татан өндийлгөөд юм хумаа аван өрөөнөөс гарцгаав. Буудлын гуанзанд хоол идэхээр түр амсхийх зуура хажуу ширээний хідэн залуусын ярэг сэм чагнаж амжлаа. Гүй нэрэ, цагч сайхан болж дээ. Яас өгшөө. Өчигдөр жаахан халамцууд урд жүтгэртэй хөдлөөр даваад ирж явлаа. Тэгсэн өнөө сэвжид хүүхний сүс бүр байдгүй шүү. Гүй тэр яг нүүсэн байхаа. Нүүсэн гин шүү. Чамайг л юм тоохгүй. Гүй дээр нь эрлэг тоохгүй болсон юм шүү аа. За битгий балаарай те. Гүй харин нэг тэнхлэг өндөр тэрэг зогсоо харагдана билээ. Нэг бол тэр машины жолоочийг хөөснөөс зайлахгүй. Гүй тэр сэвжид ороолон нэг зуулж аюултай шүү. Гэж хөөрцөглөн суух залуусын ярэ мань хоёрт өнгөрсөн шөнийн бүх явдлыг эргэн сануулав. Али бас бушуу явъя. Химэн мөнх төр яаруулсанд Бөхбат даган гарлаа. Машины зүг явах замд мөнх төр аха, хэрвээ би өчигдөр эргээд харж гсэн бол яах вэ?
Яах вэ? Тэгээд л зүтгэрийн хол олно да. Химэн ярилцаад гүйг шахам машин дээр ирээд хамрыг нь сүгэж үзвэлээ. Ноцтой эвдрэл гимтэл гих юм үзэгдсэнгүйд машин руугаа орон дөлгүүрээ эргүүлтэл зөв зүгээр асуув. Манд хоёр машиндаа суун хамгийн ойрын шатхуун түгээгүүрээс банка дөөргүүлж аваад өглөөний 10 цаг 23 минутанд замдаа гарлаа. За одоо хоёулаа нар жаргахаас өмнө зорьсон газарт очихыг бодно. Дэрмүү тээрэн чи бид хоёрыг дагахнаас зайлахгүй. Эрдэн очиж лам хараар үзүүлээ. Химээнь хаазаа нэмэн хурдлах мөнх төрөө. Энэ нэг юм. Хоёр дахин асуухыг бодоход нэрээр нь дуудахад эргээд харчихж алтай. Гэж дотроо бодоод аманда мэддэх бүх майн мэгцмээ дөнгөнүүлж гарлаа. Өдөржин давгсны эцэстэ нүдгийн бараа харагдаад ирлээ. За, одоо хоёулаа авилзахгүй. Дөрсөн нутагт минь намайг дэрмүү тээрэн агнана гэж байхгүй. Нутгийн минь уул ус хангай дүшэх байлгүй дээ. Химээн маадар гихчин хилээд хурдаа алгуурхан багасхан урагшилна. Нарч уулын цаагуур орон бүрийнхэн унах төхөөд ирлээ. 2-3 км наа нэрж явтал гинэд машины урд уур үл мэддэх хүн гимээр зүйл гүйж өнгөрхөн тэр. Мөнх төр жадсан до тоормос гихгэн зогсоод сая юу байсан бэ? Гэвэл үгүй хүн л байх шиг байсан да. Сая яалтчгүй дээлтэй хүн зам хөндлөн гүгээд гарлаа. Гихгэлж дуусаагүй байтал жолоочийн талын цонхыг зулсанд холилдсан гар тастас хийтл нүдэж гарлаа. Нэгэнтэ зөрөг чулуулсан мөнх төр хаазаа тултал гişхэн хурдлав. Ганцхан километр үлдээд байтал өдөржин наранд хурдлсан машины дугуй буудаж замын ховилт ард талын дугуй нь тааран замын хажуу тийш шидэгдэн хідэнтэй эргэлдэв. Өөр зайж гэгээтэй залгах үеэр бүхэд сайныг сэрлээ. Мөнх төр дөнгөжил амьсгатай байх хийгээд машины салхины шил нь хуулан унжээ. Бүхэд мөлгөж гараад дусламж дуудахаар сүмийн төврөө сүүлчийн дэгээгээ шавхан хараалгав. Бүхэд дотроо аха заавал дэстгэм шүү. Химэн шимэнсээр хурдаа нэмэн гүйлээ. Сумын төвийн захад дөнгөж хурж очивол үе олон ноход давхин гэрж боргоогоод явуулсангүй. Бүхватаа шороо зацлан хөөсөөр ногтоос холдсон даруудаа хамгийн ойр байсан айлын хаалгыг татвал онгойсангүй. Хүн байна уу? Химээн байдгаараа барихран хаалгыг нь хүчтэй нүдэж эхэлв. Гэрээс хүн гарч ирэх шинжгүй болохоор хажуу хашааны айл руу яаравчлав. Мөн л хаалгын түгжээтэй байхыгэд хаалгыг нь хідэнтэй балбаад дусыг ис олов. Арга мухарцсан залуу сумын эмэлгийг хайн гүйсээр хурж очивол төрөгний тэрэг бололтой саарл бурган дайрчих шахаад өнгөрөв. Сумын эмэлгийг олж очин хаалгыг нь татж үзвэл онгойсонгүй. Хэсэг нүдэж үзээд хүн гарч ирэхгүй болохоор нь хаалганы дэргэд би урд төвчлэгтэй сандал дээр суун хаалга нээгдхийг хүлээв. Дөдөдлгүй хаалга нээгдэн асрагч бололтой. Дунд хэргэм насны нэгэн бүсгүй угаасан цахан хэрэгсэлд охоор гарч ива харагдав. Бүхбат гүн очоод сайн байна уу? Би энэ суманд дадлах хийхээр ирсэн шин нэмж байна. Уу танаа сумын мөнх төр гэдэг жолооч ахтай ирж яваад энэ урдхан талд машинтайхан онголтчихлоо. Та яаралтай дусламж дуудаад өгөөч. Химэн говьтэл бүсгүй хариу дуугарсангүй. Тоосон шинчгүй хаалга руу чиглэхэд бүх бат. Хөөй,
Эмхтэй таа ч яасан сонин хүн бэ? Гэж дууцаар араас нь даган хаалгаар орвол үүдэнд хоёр жижиг юм чи ярилцж байв. Бүхэд явж очисон даруйда баламгдаж эрхлөө. Учир нь хүлэн авах техникийн хажуугийн толинд дүрсэн байсангүй. Хүүе, яг юу болсон гэчих вэ? Өнөө малчин даваагүй өглөө сум руу ирж яваад энэ урдхан машин онхолтсон байхаар нь очоод харсан чинь мөнх төр ах нэг залуутай хамт осолд орчихсан байсан гэсэн. Гэ мөнх төр гэдэг чинь хэмлээ? Аа, нөгөө засаг даргын жолооч юу? Гэ тэр ах чинь хот руу шин дадлахын хэмж авчирна гэдээ явсан биз дээ. Гэ яана, тэгэд гайгүй юу? Гэ мөнх төр ах чинь нэг юм амьсгатай л байгаа юм байна лээ. Харин нөгөө залуу нь газар дээр нам явчихсан гэсэн. Оо яана, яста балаа юм болж дээхөө. Энэ яриаг сонссон Бүхбат тойлны өмнө хурж очоод тойлонд гараа хүргвэл тойл руу уусах мэт нэвтрэн орж байла. Гэнэт бугуун дээрээс нь зэвгүүтэн гар дас цуураад авахад харцаа дээжтүүлэн харвал нэг үзэсгэлэнтэй сайхан бүсгүй өөдөөс нь хараад инээж байгаа харагдав. Бүхбат чимээгүй өөдөөс нь харж цогстол хормын төдийд гоо үзэсгэлэн сарнин алга болж үхэнзин царайтай шулан болоод залууг тойл руу чирэн оруулаад бүрмөсөн алга боллоо. Төгсөв. Зохиолыг бичиж найруулсан Дэ Тэмүүжин. Хэрвдэнд манай бичлэг таалагдсан бол манай сувгтээ сабскрайб дарахаа бидгийг мартаарай. Мөн лайк дарж шеэр хийгээрэй. Баярлалаа.